Хоосон дундаас өнгөлж ирлээ хурдан буян минь. Танан хөлсөө цацлан тасарч ирлээ хүлгэн хийморь сундсан ташаагийн ханцуйгаараа арчи да хей. Ёроол хэлэх шиг өргөөтэй хадаг шилээх шиг хатираатай давхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь дээд нанжин шинжээрээ дэлгэр наадмыг чимнэ задгай. За, эрхэм хүндэт наадамч болон та бүхэнд Төв аймгийн Баян сумын морь спорт уяачдын холбооны 20 жилийн онцны хоёр наадмын хурдан соёолонгийн уралдааныг одоо хүргэхэд бэлэн боллоо. За, өнөөдрийн соёолонд 28 өрөө бүртгүүлээд мордсон одоо төхөөрөмжийн зүг одоо Сүүл хагийн ард дээгүүр давж байгаа мөчийг та бүхэн харж байна. За, өнөөдрийн соёолонгууд чинь сумын уралдаан, сумын баяр наадамд одоо айрагдсан соёолонгууд 3 4 мордсон байгаа харагдаж байна. За, газар сайхан чихтэй хөндлөнгийн тоосгүй өнөөдөр мөн шимтэй уралдаан болох нь ер нь тун тодорхой боллоо. За, чанартай уралдаан болох нь сумын одоо гурван айргийн үрээнүүд мордсон Төв аймгийн Баян сумын уяач Туваан дэржийн мөнх хорглын хурдан хул үрээ суманд айрагдсан үрээ мордож байгаа харагдаж байна. Баян сумын уяач Наранбаатарын даваа дөржийн хурдан хонгор үрээ тэр цаана эсхий тохомтой яваад байгаа сайхан цэнхэр цээж нэмнээтэй хонгор үрээ Төв аймгийн Баян сумын уяач Наранбаатарын даваа дөржийн хурдан хонгор үрээ сумын баяр наадам дөрөв дахь гэсэн хонгор үрээ мордсон байгаа харагдаж байна. За, мөн Төв аймгийн Баян сумын уяа Сүхэгийн мөнхтийн буурал үрээ сумын баяр наадам 5 дахь гад. За, Хүйдлээ хотог зохион байгуулагдсан Монгол магны уралдаан сая түрүүлчээд ирсэн дээ. За, мөн Төв аймгийн Баян сумын уяач Мөнхтийн таш дэржийн хүрээ халзан үрээ гээд сумын наадмын дөрвөн айргийн үрээ мордсон байгаа юм байна шүү. За, энэ тугтай мотоциклийн ард дээр явж байгаа сайхан хонгор буур дээр Төв аймгийн Баян сумын уяач энэ сумынхаа баяр наадамд айргийн 5 уралдсан Сүхэгийн мөнхтийн хурдан хонгор буур дээр мордсон байгаа харагдаж байна. За, аман хөлсөн хоёр дээр явж байгаа энэ сайхан хул үрээ бол одоо таван дэржийн мөнх хорглын хурдан хул үрээ. За, тэр аман хангалзаад байгаа хонгор халзан үрээ бол Төв аймгийн Баян сумын уяач Тамжидын жамблын хурдан хонгор халзан үрээ байна. За, наадлын жижигхэн зээрдвэрээ чинь за түрүүнд буур улаан буурал морин тархинд уралдаад байсан да. Инхмагийн доржийн хурдан буур зээрдвэрээ байх шиг байна. За, арын зайд хүүхдтэй зээрдвэрээ Өвөл Баян өнжил суманд зохион байгуулагдсан Хөхөяачид ам хүзүүн давхисан Баян өнжил сумын уяач Дорж хурлын бүрэмсрэнгийн хурдан зээрдвэрээ мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян өнжил сумын уяач Ерөөлтийн Эрдэнэ билгийн хурдан бор загал үрээ мордсон байгаа харагдаж байна. Баян өнжил сумын уяач Гэрэл цогтын хурдан зээр дүрээ мордсон байгаа харагдаж байна. Баян өнжил сумын уяач Цэцгийн ууган баяраас хоёр үрээ мордсон. За, Төв аймгийн Баян өнжил сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүрвэрээг Баян өнжил сум сумын алдарт уяач Цэрэн нэдэмдийн оч одрах уясан мордсон байгаа харагдаж байна. За, Төв аймгийн Баян өнжил сум аймгийн алдарт уяа Сандаг доржийн наран гэрлийн хурдан хонгор үрээ тэр шар цээж нэмнээтэй сайхан мөрөө хонгор үрээ мордсон байгаа харагдаж байна. Баян өнжил сумын уяач Давааны юмын Болдбаатарын хурдан хонгор үрээ мордсон байгаа харагдлаа. За, Дундговийн Адаацаг Эрдэнэлээс бас үрээнүүд ирж мордсон. За, Төв аймгийн Баян өнжил сумын уяач Лавшрын Жанцан норвын хурдан буурал үрээ мордсон байгаа харагдаж байна. За, нарын зэрэг 28 үрээ бүртгүүлээд одоо сүүл ухаад авч одоо үзэнхийн урд тал дээр одоо төхөөрөмжийн зүг явж байгаа мөчийг та бүхэн харж байна. За, өнөөдрийн их насны уралдаан одоо шимтэй сайхан болж одоо 28 морь бүртгүүлж уралдсанаас за Төв аймгийн Баян өнжил сумын уяач Өдөрбаатарын дэс зүгийн хурдан хар морь түрүүлсэн бол аман хүзүүнд Баян өнжил сумын уяач Ишиг жаргалын нар мандахын хурдан халзан морь аман хүзүүнд давхиад за ахынх нь Мандахайгийн хурдан бор морь айргийн 3-т давхиад за айргийн 4 Төв аймгийн Баян өнжил сумын уяач Дорж хурлын бэлэг дэмбэрлийн хурдан буурал морь 4-т давхисан бол айргийн 5 Баян өнжил сумын уяач Таван доржийн мөнх хорглын хурдан хээр морь одоо айргийн 5-д хурдалж одоо их насны мөрдийн уралдаан шинэтэй сайхан болсон. За, их морь 28 ордсон соёол үрээ бас 28 орж байна. За, газрыг бол ерөнхийдөө хасаагүй 15 6 км-ээс сэргэсэн соёол одоо яг их насныхаа одоо тавилан дээрээ сэргэнэ өнөөдөр. За, ерөнхийдөө одоо олон уралдчихсан давхар уяаны үрээнүүд байгаа да. Газар чийгтэй байгаа таргахан одоо дан уяатай үрээнүүд бас урагшаа явж мэдхэл. За, мөн тэгээд. Намрын одоо энэ уралдаан энэ цагт бол одоо нөгөө ханамал уяатай хатмал мөрөн соёолон гэдэг шиг одоо нэг нүүрлээд байж мэдэх юм да. За манай Тугчингийн наа дахиад нэг хүн одоо сайхан Тамжидын Жамбал гэж сайхан уяаш одоо морь хашаал явж байгаа харагдаж байна. За наадамч болон та бүхэндээ төхөөрөмжин дээрээс одоо морины эргэлтийг та бүхэндээ дамжуулж хүргэнэ. За Төв аймгийн Баян сумын морин спорт уяаштын холбооны 20 жилийн баяр наадмын хурдан соёолонгуу төхөөрөмжний ард орсон байгаа торгон мөчийг та бүхэн харж байна. За наан нэг олон жирмээ чангалж байгаа хүүхэд мордолж байгаа харагдаж байна. За эргүүлэх болоогүй цаа тал руу нь бас нэг жоохон шахчмаар л харагдаад байх юм да. За түрүүнд их морь одоо яг энэ төхөөрөмж дээр сайхан багтчихсан уг нь сайхан жигдхэн шахаад урагш нь харуулчих юм шиг нь багтахгүй зовлон байхгүй дээ. За өнөөдрийн уралдаанд 28 өрөө бүртгүүлээд мордсон 16 км-ийн ар талаас одоо эргэхэд ер нь тун бэлэн болсон байна да. 20 жилөө эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа Төв аймгийн за хүрүүрээ орж ирлээ шүү 3 дугаар зөөлөн татаарэ хүрүүрээ хандраагаараа явчлаа. За Төв аймгийн Баян сумын морин спортын уяаштын холбооны 20 жилийн баяр наадмын хурдан соёолонгуу төхөөрөмжний араас эргэлж байгаа мөчийг харж байна. За өнгөн дээр нэг сайхан бодон үрээ гараад ирсэн Төв аймгийн Баян сумын уяач. Ерөөлтийн Эрдэнэ билгийн хурдан бодон үрээ өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За зээр дүрээ өнгөн дээр байна. Баян сумын алдарт уяач гэрэл цогтын хурдан зээр дүрээ өнгөн дээр байгаа харагдаж байна. За жоохон. За тэгээд тарихныхаа үрээнүүдтэй яваад байгаа. Энэ мотоцикл ч одоо урд дээр ордог бас дэмэл юм байгаа юм да. За яваад байгаа. Баян сумын уяа Сүхэгийн хотын хурдан буурал үрээ харагдаж байна. Баян сумын уяач Таван дэржийн мөх өргөлийн хул үрээ байгаа харагдаж байна. Баян сумын уяач Доржорлын бүрэм сүрэнгийн хурдан зээр дүрээ байна. <coughs> За Лхагвачирын Жанцан нурвын хонгор үрээ. За даваа буурал үрээ, даваа дэржийн хурдан хонгор үрээ. 7 8 10 дараа байгаа харагдаж байна. За таньдаг үрээнүүд эхлээд ямар ч за Баян сумын уяач Мөнхөтийн таш хурдан хүрээ халзан үрээ 5 дээр байгаа харагдаж байна. Баян сумын уяач Ерөөлтийн Эрдэнэ билгийн хурдан болно. За Ерөөлтийн Эрдэнэ билгийн хурдан загал үрээ 4 дээр байна. За хүрээ халдсан үрээ 5 дээр Баян сумын уяач Мөнхөтийн таш хурдан хүрээ халдсан үрээ 5 дээр 6 дээр Баян сумын уяач Сүхэгийн Мөнхөтийн хурдан бодон үрээ Баян сумын уяач Дорж хорлын бүрэм сүрэнгийн хурдан зээр дүрээ Баян сумын уяач Цэцгийн ууган баярын хурдан ногоо үрээ. За тархиныхаа үрээнүүдтэй яваа л байгаарай. Яваа л байгаарай. Эсэн үрээнүүд 10 дээр байна. За араас бас үрээнүүд байна. За үргэлжлээд за тэгсгээл явж байгаарай. За энэ мотоциклыг л уг нь холдуулчих хэрэгтэй юм байгаа юм да. За яваад за чагнаалдаад мотоциклийнхаа урд гарчих юм шиг байх юм. За Төв аймгийн Баян сумын морин спорт уяаштын холбооны 20 жилийн баяр наадмын хурдан соёолонгууд эргээд нэг 2 км орчим явж байгаа мөчийг та бүхэн харж байна. За өнөөдөр ч маань ганган шуухан уралдаан соёолонгоос ч одоо гарна да. За яваад байгаарай. За 20 дор байгаа үрээнүүдийг та бүхэнд харуулж байна. Өнөөдөр одоо 28 үрээ одоо Баян сумынхаа уяаштын холбооны 20 жилийн ойд одоо бүртгүүлээд мордсон эргээд нэг 2 км хагас заа 3 км орчим шахуу явж байна. За 3 үрээ жоохон сэрчжээ. За өнгөн дээр Баян сумын уяач. За тархиныхаа 3 тайл яваад байгаа. Тархиныхаа 3 тайл яваад. За өнгөн дээр Баян сумын уяач гэрэл цогтын хурдан зээр дөрөө өнгөлөөд гараад ирсэн бол аман хүзүүн дээр сайхан хээр үрээ байна. Энэ Баян сумын уяач Цэцгийн ууган баярын хээр үрээ байгаа юм болоо. За Цэцгийн ууган баярын за наад болон зам тавьж өгнө. Цэцгийн ууган баярын хээр үрээ аман хүзүүн дээр байх шиг байна. Баян сумын уяач энэ баяр сайхны нэр дээр модсон болоо Отгон баярын халзан үрээ байх шиг байна. Хэдэн номертой юм бэ? За халзан үрээ. За явж өг явж. За тархиныхаа 3 үрээтэй явж байгаа хэдүүлээ тэр доогоор бүзэнхийн тойрдгоо нэг гарчнаа. За өнгөн дээр ямар ч байсан Төв аймгийн Баян сум энэ жил одоо гэрэл цагт уяа сумын алдарт уяач цол авч байгаа. Төв аймгийн Баян сумын уяач гэрэл цогтын хурдан зээр дүрээг зол хоёрын шинэ үер гэж аймгийн алдарт одоо залуу уяач уясан өнгөн дээр гараад ирсэн байна. Ам хүзүүн дээр цэцгийн ууган баярын хээр үрээтэй адилхан хээр үрээ гараад ирсэн бол айргийн 3 дээр Дамбийн баяр сайхны халдсан үрээтэй адилхан үрээ гараад иржээ. Хэдэн номертой юм бол доо. За халдсан үрээ. Төв аймгийн Баян сумын уяач Отгон билгийн сод билгийн хурдан зээр талдсан гэж мордсон байх шүү. За Отгон билгийн сод билгийн хурдан зээр талдсан үрээ 3 дээр эхний 3 үрээ чи нэлээд сийрлээ шүү. За эхний 3 үрээ за одоо нэг татчихъя. Одоо бол хэдүүлээ ийшээ бартаа бахта шүү дээ. За нэг татчихъя. Эхний 3 үрээ сийрэх арынхаа үрээнүүдээс нэг 200 м орчим салцсан байгаа. За одоо 4 5-ын хүрээнд орж ирж байна даа. Дөрөв дээр Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач. За наа хүрээнүүдтэйг одоо явна шүү. Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач Мөнхбатын Дашдоржийн хурдан галзуураа сумынхаа баяр наадамд аярлаад Монгол магны уралдаанд хавар айрагдаа сая очиод бас ам хүзүү. За дөрөв дээр байгаа харагдж байна. Сүхэгийн Мөнхбатын хурдан буурал үрээ 5 дээр, 6 дээр мөнх өргөлийн хурдан хул үрээ. 7 дээр Баян-Хүнжил сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хөрөв үрээ. 8 дээр Баян-Хүнжил сумын уяач Пүрэвсүрэнгийн хурдан Дорж хурлын Пүрэвсүрэнгийн хурдан зээрдвэрээ. Өвөл одоо хөхөө яачид ам хүзүүн давхсан хурдан зээрдвэрээ байна. За цаагуур Баян-Хүнжил сумын уяач. За төө яг наа самаар сайхан авчих. За на бор үрэн дээр тогтор. Цаагуур Баян-Хүнжил сумын уяач Эрдэнэ дэлгийн хурдан загвал үрээ байгаа харагдаж байна. 30 хэдэн номертой хул үрээ юм уу. За хүрүү үрээ урагшлах нэ. Баян-Хүнжил сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүрүү үрээ урагшлан та хүрүү үрээс одоо урагшлах тодорхой үрээ шүү. За дөрөв дээр хүрээ халдсан үрээ. Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач Мөнхбатын Дашдоржийн хурдан хүрээ халдсан үрээ дөрөв дээр байгаа харагдаж байна. Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач Жигждийн Мөнхбат гэж одоо хурдан хурц адууг одоо цогцлон бүтээсэн хүндээ аймгийн алдарт байж одоо хурдан одоо унган хүрээ халдсан үрээ дөрөв дээр байгаа харагдаж байна. Сүхэгийн Мөнхбатын хурдан буурал үрээ. Сая Монгол магны уралдаанд очиж хүйт олон худагт бас нэг Баян-Хүнжил сумынхаа нэрийг гаргаж нэг сая түрүүлчээд ирсэн үрээ шүү дээ. За баяр сайхны хүрээ үрээ ингээд 5 6 дээр байгаа харагдаж байна. За тархиныхаа 3-ыг нэг очъё. Тархиныхаа 3-ыг нэг номерыг нэг сайхан хараад нэг очиод. За Отгон бэлгийн сод бэлгийн халдсан үрээ 4 дээр байгаа юм байна. 3 дээр байгаа юм байна. За хул үрээ чин 100 хэдэн цээж нэмнээтэй хэр үрээ чи юу лээ. За явж 3 34 номертой юм байна шүү. 34 номертой сайхан зайд баян Цэцгийн ууган баярын хээр үрээ байна. А Цэцгийн ууган баярын хээр үрээ чи энэ дээр яваан байна шүү. За явъя. За Отгон бэлгийн сод бэлгийн хүрээ халдсан үрээ цаад үрээгээ харуулаарай. Отгон бэлгийн сод бэлгийн хүрээ халдсан үрээ ингээд 3 дээр байгаа харагч эхний хоёр үрээ чинь сийрлээ. За Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяаш гэрэл цогтын хурдан зээр дүрээ өнгөн дээр байгаа бол аман хүзүүн дээр 73 номер Баян-Хүнжил сумын уяаш гэрэл цогтын хээр байна. За зол хоёрын шинэ баяр гэдэг уяач чи одоо хоёр үрээгээ өнгөн дээр нь гаргаад иржээ. За эхний зээр дүрээ чи хэдэн номертой мордсон байна? 35 номертой юм уу? За зээр дүрээний номерыг нэг хараад хараа 130 хэдэн за. За 135 номертой байх шүү. За тий за гэрэл цогт одоо манай шинэ уяачи хоёр үрээ түрүү аман хүзүүн дээр гэрэл цогтын зээр дүрээ өнгөн дээр бол аман хүзүүн дээр бас гэрэл цогтын хээр үрээ байна. За золон хоёрын шинэ хоёр гэдэг залуу одоо хоёр үрээ мордуулаад түрүү аман хүзүүн дээр гарч ирээд одоо энэ тал руу орж байгаа хүчийг та бүхэн харж байна. За хойшлээ. За нэг суугаарай. За наа хоёр үрээ чинь тэгээ явж байна. За Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач гэрэл цогтын хурдан зээр дүрээ өнгөн дээр байгаа бол хээр үрээ аман хүзүүн дээр байгаа харагдаж байна. За хойшлоо дугаараа. За сайхан сууж байгаа дараагийнхаа үрээнүүдийг харуулнаа. За айргийн 3 дээр Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяач Мөнхбатын Дашдоржийн хурдан хүрэн халдсан үрээ айргийн 3 дээр гараад ирлээ. За яваарай. За тэгээд одоо сайхан явж байгаарай. Дөрөв дээр Баян-Хүнжил сумын уяач Сүхэгийн Мөнхбатын хурдан будан үрээ байна. Тав дээр Баян-Хүнжил сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүрэн үрээ байна. 6 7 дээр Баян-Хүнжил сумын уяач Туваан доржийн мөнх өргөлийн хурдан хул үрээ байна. За 6-гийн хул үрээний номер чи юу лээ? 34 номертой юм байна шүү. Баян-Хүнжил сумын Цэцгийн ууган баярын хээр үрээ шүү. Цэцгийн ууган баярын хээр үрээ байна. За хойшлээ. За хойшоос одоо хэдүүлээ дагахад цаад батаа байхгүй. За 3 5 за ингээд 7 үрээ үндсэндээ урагшиллаа. За 7 үрээ урагшилсан шүү. За 8 дээр Баян-Хүнжил сумын уяаш Отгон бэлгийн сод бэлгийн халдсан үрээ цаагуур сайхан хонгор үрээ дайрж байгаа харагдаж байна. 145 номертой сайхан хонгор үрээ дайрж байгаа Баян-Хүнжил сумын уяа Цэрэм балын Наранбаатарын хурдан хонгор үрээ байна. Баян-Хүнжил сумын уяа Сандаг доржийн наран гэрлийн хурдан хонгор үрээ 10 дээр байгаа харагдаж байна. За хойшлээ. За одоо нэг сун шүү хэдүүлээ. Баян-Хүнжил сумын уяа Дорж хурлын пүрэвсүрэнгийн зээр дүрээ 12 3-аар урагшиллаа. За арынхаа үрээнүүд нэг харуулнаа. Газар болоогүй хэдүүлээ. Арынхаа үрээнүүдийг нэг сайхан харуулчихаад за тэгээд урагшилнаа. За 36 номертой сайхан зээр тал зүүрээ орж Баян-Хүнжил сумын уяа Цэцгийн ууган баярын хурдан тал зүүрээ байгаа харагдаж байна. За 159 номертой сайхан хээр үрээ гарч ирж нэг хойшлох уу? Урагшаа явахаар арын үрээнд ойрхон байна уу? Хол байна уу? Жоохон цаашаа. За замынхаа жоохон цаагуур 15 6 дээр явж байгаа үрээнүүдийг та бүхэндээ харууллаа. За 10 дээр нэг үрээ байгаа юм байна. За урд талынхаа замд орчхоор манай ажиллаа. За. За тэгээ явж байгаарай. За Төв аймгийн Баян-Хүнжил сумын уяа Эрдэнэ дэлгийн. Хурдан загал хүрээ тархинд уралдаад байсан. Энэ хүрээ жоох хирцаарч явах Баян сумын уяач даваа дөржийн хурдан хонгор хүрээ байгаа харагдаж байна. Баян сумын уяач Жанцан нурвын хурдан буурал хүрээ байна. 66 номертой сайхан хээр түүний ардаар Баян Дундговь аймгийн Адаацаг сумын уяач Баасан дөржийн хээр хүрээ байгаа харагдаж байна. За Баян сумын алдарт туяач за Батагийн хурдан хээр хүрээтэй адилхан хүрээ бас гараад ирсэн байгаа харагдаж байна. За өргөжлөө хэдүүлээ. За өргөжлөө. За өргөжлөө тархиныхаа хүрээнүүд дээр чинээ одоо. За нэвт явж байгаа тархиныхаа хүрээнд дээр очичээ. За энэ жижигхэн хүрээ хүрээ чинь Төв аймгийн Баян сумын уяач Туямагийн Батбаатарын хүрүү хүрээ нэг 10 хэдийн багцаан дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За Төв аймгийн Баян сумын морин спорт туяачдын холбооны 20 жилийн баяр наадам өргөн дэлгэр сайхан болж соёо дэнгийн үзүүр одоо сүүл ухаагийн баруун хавтгай руу орж ирж байгаа мөчийг та бүхэн харж байна. За өнгөн дээрээ бол хэрэл цагтын хоёр руу яваад байгаа. За одоо хойд руугаа гараа шах. За манай жолооч хойд руугаа жоохон морь руугаа дөхөөд хойд руугаа очоо. За тэрнээс хойш одоо саад бартаа ер нь тун гайгүй. За тархины 10-аад хүрээ чинь бас арынхаа хүрээнд сийрчлээ шүү. За бас түргэхэн байгаа юм байна. За одоо ингээд араас нь сайхан тайлбар хийгээ шүү. За 11 дээр Баян сумын үе Цэцгийн ууган баярын хурдан ногоон хүрээ байх шиг байна. За тогтоо жоохон зөөлхөн явна шүү. За 10 дээр Баян сумын уяач Пүрэвсэрэнгийн Доржхорлын Пүрэвсэрэнгийн хурдан зээр дээрээ байна. 10 дээр Нарангэрлийн хурдан хонгор хүрээ. Түүний урд дээр Баян сумын уяач 9 дээр за яваарай. 9 дээр Баян сумын уяач Отгонбилэгийн Содбилэгийн хурдан халзан хүрээ 9 дээр байгаа харагдаж байна. 7 8 9 дээр байгаа харагдаж. За үргэлжлээ. 9 дээр байгаа харагдаж байна. За үргэлжлээ. За ингээд Баян сумын уяач Отгонбилэгийн Содбилэгийн хурдан халзан хүрээ 9 дээр байгаа харагдаж байна. 45 номертой сайхан хонгор хүрээ 8 дээр яваад байгаа 45 номертой байв. 145 номертой шүү. За Баян сумын уяа Цэрэнбалын Наранбаатарын хурдан хонгор хүрээ. За урагшилнаа. За урд дээр бол 2 хүрээ тасарчихсан байгаа. Ард дээр 5 хүрээ бөө яваад байгаа. За эрхэм хүндэт наадамч олон та бүхэнд Төв аймгийн Баян сумын морин спорт туяачдын холбооны 20 жилийн зориулсан хурдан соёол насны морьдын уралдааныг одоо тайлбарлан хүргэж, за соёолынгийн үзүүр одоо сүүл ухаагийн үзүүр дээгүүр давж байгаа мөчийг харж байна. 5 6 7 хүрээ үндсэндээ даваа явчлаа. 2 хүрээ сийрхэн давсан, ард дээр нь 5 хүрээ бөөн давлаад одоо наадамч олон та бүхэнд жиж байгаа тайлбарыг хүргэнэ. За 7 дээр сайхан хул хүрээ яваад байгаа. Төв аймгийн Баян сумын уяач Тоон мөнхөргөлийн хул хүрээ 7 дээр одоо сүүл ухаагийн ард дээгүүр давж байна. За хул хүрээ ингээд 7 дээр байна. За одоо ингээд тогтоо сайхан хажууд нь яга зөөлхөн зөөлхөн яваарай. 7 дээр байна. За буурал хүрээ чинь бас нэг гэнтхэн зогсчих гээд байдаг эвгүй ааштай ядуу да. За буурал хүрээ Сүхэгийн мөнхтийн хурдан буурал хүрээ 6 дээр байна. Баян сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүрүүр Баян сумын алдарт туяач Сэрнэдэмдийн Очбатрах уйсан 5 дээр байгаа харагдаж байна. За өргөжлөнө 5 дээр байгаа харагдаж байна. За айргийн 3 дээр Баян сумын уяач Мөнхтийн дашдаржийн хурдан хүрээ халзан хүрээ айргийн 3 дээр байгаа бол Аман хүзүүн дээр Цэцгийн ууган баярын хурдан хул хүрээ байгаа харагдаж байна. За өнгөний хоёр хүрээ ч одоо гэрэл цогт алдартын хоёр зээр дүрээ хэврээ хоёр л яваад байгаа даа хөө. За өнгөний хоёр хүрээгээ нэг харъя. За нэг хараа тэгээд хойшоо сууя. За өнгөний хоёр хүрээгээ нэг харуулъя. За арынхаа хүрээнүүдээс нэг сийрцэн хоёр одоо хурдан соёолонгийн одоо давхил ямар байдгийг одоо наадамч олон та бүхэндээ нэг харуулъя да. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа. Төв аймгийн Баян сумын морин спорт туяачдын холбооны 20 жилийн зориулсан хурдан соёолонгийн уралдааныг Төв аймгийн Баян сумын уяач гэрэл цогтын хурдан зээр дүрээ өнгөн дээр байгаа бол аман хүзүүн дээр хээр байна. За нэлээн цустай сарвигэр дүүхэн саяхан зээрдвэрэл мөнгөлөөд байна да. Морь эргэхэл өнгөлөө гарсан өнөөдөр зээрдвэрээ ширэн нурд дээр юм хавчуулахад ер нь тун хэцүү болоо явчлаа да. За аман хүзүүн дээр сайхан хээр байгаа, мөн гэрэл цогтын хээр. За Төв аймгийн Баян-Хүнжи улсын аймгийн алдарт туяач Золбаярын шинэ хоёр гэдэг залуу одоо ер нь морьдуудыг сүүлийн хэдэн жил аргагүй сайн уяж байгаа залуу да. За эхний хоёр хүрээний тахил бол нэг иймэрхүү харагдаж байна. Баян-Хүнжи улсын туяачдын холбооны 20 жилийн хойд зориулсан хурдан соёлынгийн уралдааныг одоо зээр дүрээн өнгөлөөд гэрэл цогтын хээр хүрээнд аман хүзүүн дээр явж байгаа торгон мөчийг та бүхэн харлаа. За хойшлээ. За нэг сууч. За одоо хэдүүлээ чөлөөтэй. Эндээс чи бас нэг 5 6 км явж байж барайнд орох байх шүү. За аман хүзүүн дээр Баян-Хүнжи сумын уяач Цэцгийн ууган баярын хээр хүрээ аман хүзүүн дээр орж ирж байгаа харагдаж байна. За дөрөв дээр Баян-Хүнжи сумын уяач Мөнхөтийн дашдаржийн хурдан хүрээ халдсан хүрээ дөрөв дээр, айргийн тав дээр Баян-Хүнжи сумын уяач Доржибатрын баяр сайхны хүрүү хүрээ азарган хүрүү хүрээ айргийн тав дээр байна. За хойшилноо хэдүүлээ. За 6 дээр Баян-Хүнжи сумын уяач Сүхэгийн Мөнхөтийн буурал хүрээ. Сумынхаа баяр наадамд айрагдаад Монгол багны уралдаан сая түрүүлчээд ирсэн хурдан буурал хүрээ 6 дээр байгаа харагдаж байна. За одоо хэдүүлээ нэг жоохон хойшилноо. Одоо эндээс гүйцэхийн зовлон байхгүй. За 6 дээр, 7 дээр жоохон холдох гэж хэлээ. За 7 дээр Баян-Хүнжи сумын уяач. За Туваан дээр чимэн хөргөлийн хурдан хул үрээ 7 дээр байна. За 7 арынхаа нэг сууя. За нэг хойшилж нэг 14 5 хүртэл нэг харчаа тэгээд үргэлжлээ. За 7 хүрээ бол ер нь тун сийрэгхэн байгаа юм байна. За 7 хүрээ бол үндсэндээ тун сийрэгхэн гараад ирсэн байгаа харагдаж байна. За арынхаа хүрээнд бас нэлээдгүй сийрчихсэн юм байна шүү. За 8 дээр сайхан хонгор ороод ирсэн. Наранбаатарын хурдан хонгор ороод ирлээ. За Төв аймгийн Баян-Хүнжи сум аймгийн алдарт туяа Цэрэнбалын Наранбаатарын хурдан хонгор 8 дээр байгаа харагдаж байна. Харийн уралдаанд байсан хонгор 8 дээр байгаа харагдаж байна. Отгон бэлгийн сод бэлгийн хурдан халдсан үрээ 9 дээр Доржхорлын пүрэвсэрэнгийн хурдан зэрэг биен жижиг юм даа мөн уг нь сарвалцдаг үрээдээ яваад байгаа харагдах юм. Тэгээд урагшаа бас гэхдээ хүрж өгөхгүй л байна да. За 7 8 9. За нэг сууна. За энэ арын бөө үрээг нэг харуулчаад. За тэгээд үргэлжлэе да. 8 үрээ явчихсан шүү урагшаа. За энэ үрээнүүдийг нэг харуулчаа тэгээд үргэлжлэе. За 8 үрээ явчихсан. 9 дээр нь Цэцгийн ууган баярын хурдан хар үрээ байгаа харагдаж байна. 126 номертой сайхан бор үрээ тархинд 10 хэд дээр байна. За Төв аймгийн Баян-Хүнжи сумын уяаш Наранбаатарын даваа доржийн хурдан хонгор үрээ байгаа харагдаж байна. За үргэлжлэе. За одоо үргэлжлэхгүй тархины үрээнүүд бол ер нь явчлаа. За нэг тийм тархиныхаа үрээн дээр очино одоо. За өнөөдрийн соёолонгийн уралдаан өргөн дэлгэр сайхан болж үзүүрийн хоёр үрээ ч одоо бараг гүнзгий худгийн хар руу орж байгаа харагдаж байна. За 8 9 дээр яваа үрээ юу. За Төв аймгийн Баян-Хүнжи сумын за ингээд нэг зөөлхөн тогтоож Баян-Хүнжи сумын уяач Пүрэвсэрэнгийн зээр дүрээ сод бүлгийн халзан үрээ гээд 8 9 дээр явж байгаа үрээ байна. За 5 6 7 дээр Баян-Хүнжи сумын уяа Цэрэнбалын Наранбаатарын хурдан хонгор үрээ 7 дээр байгаа харагдаж байна. За үргэлжлэе. За 7 дээр байгаа харагдаж байна. За үргэлжлээд хэдүүлээ. За 5 6 6 дээр бодон үрээ Сүхэгийн мөнхтийн бодон үрээ байна. 7 дээр Баян-Хүнжи сумын уяач Таваан мөнх хөргөлийн хурдан хул үрээ байгаа харагдаж байна. За 6 7-гийн үрээнүүд бол энэ шүү. За тархины 5 үрээ чи арын 3 үрээ чи ирээд ерөнхийдөө нийлж байгаа юм байна шүү. За одоо араас нь сайхан ингээ тогтоохоо явнаа. За одоо ингээ сайхан тогтоох байна. За одоо ингээ нэг сайхан тогтоод ингээ сайхан явчихаар. За Баян-Хүнжи сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүр үрээ 5 дээр байна. 4 дээр Баян-Хүнжи сумын уяач Мөнхөтийн төстөржийн хурдан хүр үрээ 4 дээр байгаа харагдаж байна. За одоо үргэлжлэе. За тархины 3 үрээ чи өнөөдөр тархины 3 үрээ чи хөдөлж магадгүй юм байна шүү. Тун амархан сайхан яваад байгаа. Эхний хоёр үрээ чи ер нь юм очиж зуураагүй шүү дээ. За нэвт явчих. Ер нь болж ил байвал одоо ерөнхийдөө тархиныхаа үрээтэй явсаар байгаад орохгүй хөндлөн замаатай учраас бас нэг гүйцэхгүй асуудал болчхоод байдаг. За хөрөн үрээ дийлээ дөрөв рүү шургаж байгаа харагдаж байна. Баяр сайхны хөрөн үрээ дөрөв. За Мөнхөтийн төстөржийн хурдан хүрээ халдсан үрээ 5 дээр байгаа харагдаж байна. За цэцгийн ууган баярын хээр үрээ чинь гэрэл цогтын хурдан хээр үрээг дийлж байна шүү. За ер нь ханамал уяатай хатмал мөрийн соёолн гэдэг чинь хавирган гэрэлчээд урагшаа одоо бас нэг зөвтгөж байх юм байлгүй дээ. За аман хүзүүн дээр цэцгийн ууган баярын хээр үрээ. Өнгөн дээр Баян-Хүнжи сумын уяач гэрэл цогтын хурдан Цэрэндэржийн гэрэл цогтын хурдан зэр дээр өнгөн дээр байгаа мөчийг та бүхэн харж байна. За одоо ширэн суугаа ер нь дэмий болоо да.. Одоо ер нь тархиныхаа хүрээтэй явж байгаад орвол яадаг юм бол доо. Нэг суух уу? За нэг сууя. За нэг суугаад за ямар ч байсан өнгөн дээр баян өнжил сумын яач тэр цогтын хурдан зээр дээр өнгөн дээр байгуул аман хүзүүн дээр цэцгийн ууган баярын хурдан тэр аман хүзүүн дээр за Хүрэн хүрээ айргийн 3 дээр ороод ирсэн байх шүү. Төв аймгийн Баян өнжил сумын уяач Доржибаатарын баяр сайхны хурдан хүрэн хүрээ 3 дээр Баян өнжил сумын уяач гэрэл цогтын хээр энэ хүрээ жоохон суларж байгаа харагдаж байна. За 4 дээр хээр хүрээ 5 дээр Баян өнжил сумын уяач Мөнгөтийн таш халдсан хүрээ гэсэн хүрээнүүд байна. За яв яв. За одоо тархиныхаа хүрээнүүдтэй явъё. За наадах чинь сүрхийн хөндлөн зам орж ирэн шүү. За одоо тархиныхаа хүрээнүүд эхний хоёр хүрээ чинь сийрчжээ. За эхний хоёр хүрээ бол ер нь тун сийрээ явчихсан байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа Төв аймгийн Баян-Өнжил сумын морин спорт уяаштай холбооноос зохион байгуулж буй 20 жилийн ойн хурдан соёолонгийн уралдааны үзүүр одоо барианд ороход 1 км орчим үлдэж байгаа мөчийг та бүхэн харж байна. За үзүүр дээр хоёр хүрээ одоо задарддаг юм болоо да. За ерөнхийдөө явчих. За тэгээд жигдэхий одоо бариан дээр очъё. За өнгөн дээр Баян-Өнжил сумын уяа тэрэн дэржин гэрэл цогт за хээрээ хөдлөглөө. Зээр дээрээ чи хараатай байгаа. За яваарай. За шууд явчих явчих. Зүгээр түрүүл явчих. Бариан дээр очъё. Зээр дээрээ хөдөлж байна. Хээр за зээр дээрээ тийш өнөөдөр юм ханилахад ер нь бэрх байх юм байлгүй дээ. За зээр дээрээ ер нь түрүүлэх нь тодорхой болж байгаа шиг байна. За наа чи хөндлөн замтай. За тэгээ замаараа ч юм уу давах гэж очиод одоо тэр туган дээр яваад очъё хэдүүл. Хурдан соёолонгийн уралдаан гэрэл цогтын хурдан зээр дүрээ түрүүлэн эрд наадамч олноо баясгалаа. За аман хүзүүн дээр Баян-Өнжил сумын уяач Ууган баярын хурдан цэцгийн ууган баярын хурдан хээр үрээ аман хүзүүнд хурдаллаа. За бандгайн тамхтай бандгай тод манлын тамхтай хурдан хээр үрээ аман хүзүүнд хурдаллаа. За айргийн 3 дээр Төв аймгийн Баян-Өнжил за хүрээ халдсан хүрээ хүрээ хоёр нь ойрхон шүү. За Баян-Өнжил сумын Мөнхбатын таш төржийн хурдан халзан үрээ айргийн 3 Доржибаатарын баяр сайхны хурдан хүрэн 4 5 дээр Баян-Өнжил сумын уяач гэрэл цогтын хурдан хээр тавлж за 6-ад Баян-Өнжил сумын уяа Сүхэгийн Мөнхбатын хурдан буурал үрээ 6-лаа. За 7 дээр Баян-Өнжил сумын уяач Таваан дэржийн мөнх хурдан хул үрээ 7-д хурдалж байгаа харагдаж байна. За 8-ын үрээг харъя. За 8-ын үрээ Төв аймгийн Баян-Өнжил сум аймгийн алдарт туяа Цэрэнбалын Наранбаатарын хурдан хонгор үрээ 8-д хурдаллаа. За Баян-Өнжил сумын уяач Отгон бэлгийн сод бэлгийн халдсан үрээ 9. За Баян-Өнжил сумын уяач Доржирлын бүрэмсэрэнгийн хурдан зээр дүрээ 10. За доороос нь 3 үрээ ирж энэ 3 үрээг харуулдаг. За ямар ч байсан 10 үрээ зурхайд авсан 11, 12, 13-ийн одоо 3 хүрээндээс орж ирж байгаа харагдаж байна. За 11 дээр Баян-Өнжил сумын цэцгийн ууган баярын хурдан хар үрээ 33 номертой морьцоо Баян оюуны бадарчийн хурдан бор халдсан үрээ. За Баян-Өнжил сумын уяач Наранбаатарын даваа доржийн хурдан хонгор үрээ гэсэн 13 үрээ орлоо. За 14 дээр Баян-Өнжил сумын уяа сумын алдарт туяач Туямагийн Батбаатарын хурдан хүрв үрээ 14-т хурдалж байгаа харагдаж байна. За 15 дээр 66 номертой Дундговь аймгийн Адаацгийн сайхан хүрв үрээ хурдаллаа. Баян-Өнжил сумын уяа Сандаг даржийн наран гэрлийн хурдан хонгор үрээ. За 50 59 номертой сайхан хээр үрээ 126 номертой бор үрээ гэсэн одоо үрээнүүд 20 дээр хурдалж байгаа мөчийг та бүхэн харж байна. За наадамч болон та бүхэндээ соёолонгийн уралдааныг хүргэлээ. Баяраа суугаач. Баян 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 Гэрэл цогцын Төв аймгийн Баян Бараат багийн Өвөрхөн баярын аймгийн Төв аймгийн Баян үндэс Мөнх хотын түрүү цогцон аймгийн өрөөд Баян сайхан аймгийн.